За, байнгын дарга гишүүдийн энэ өдрийн амгалан айлтгая. За, парламентын засаглалын бас давуу тал нь аливаа асуудлыг хилцэх. За, бид энд байнгаараа бол улсын хурлын бүтцийн одоо бас бүтц учраас энд бид энэ асуудлыг нээлттэй хэлж байгаа нь их давуу тал гэж ойлгох ёстой. Олон нийт ч гэсэн энийг бол бас тэгж харж байгаа. Олон талд байсвар байх ёстой. Тэгжээж бид энэ бол ардсан засаглалыг бэхжүүлж гэн. За, парламентын ардчлалыг бэхжүүлж гэн гэж бас одоо ярих ёстой. Энэ бол одоо үндсэн шалгуурна гэж байна. Өнөөдөр энэ хууль орж ирсэн, хууль орж ирэхээс ахуулаад одоо олон нийтийн хилцүүлэг, улс төрчний дунд хилцүүлэг явлаа. Гол зүйл бол энэ ёс зүйг хуучлах юм уу юу гэдэг асуултанд суурилсан. Энэ ёс зүйг бол хуульчилж болно. Гэхдээ бол бүрэн хуульчилж болохгүй гэдэг ийм л хариулттай. Энэ манай энэний өмнөх 3 дугаар зуунд аль эзэн Аристотл өгчсөн хариу. Дараа нь одоо ёс зүйн чиглэлээр хамгийн том философч Иммануэл Кант бол угаасаа бас тэгчихсэн. Гэхдээ Кантын байр суурь бол их хатуу. Ёс зүй гэдэг бол зөв үү буруу юу л гэдэг асуудал. Улсын хурлын гишүүн одоо байнгын хорооныхоо хуралдаанд цагтаа ирж оролцох ёстой гэдэг бол ёс зүйн асуудал. Гэхдээ энэ асуудлыг бид бол одоо хуралдаа ирэхгүй байгаад байгаа улсуудын тухайд ярихаар зэрэг энийг хуульчлахаас өөр аргагүй боллоо гэж бол хуульч бас болно л гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ талаас нь бид асуудлыг бас харах ёстой баха. Би сайн санаж байна. Одоо бид энэ ёс зүйн тухай хуулийг 2023 оны 5 сард баталж ирсэн. Төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хууль. Тэр үед ч гэсэн энэ хилцүүлэг явж ирсэн. Гэхдээ тэр үед энэ хилцүүлэг явж байхад нэг чухал зүйл яригдсан байгаа. Бид яаж нэг зэрэг алсын араа 20 50 гэдэг баримтчийг боловсруулахдаа бид Монгол улсад төрийн одоо чинь засаглалыг боловсрунгуулахдаа чадварлаг ёс зүйдээ мэргэсэн одоо төрийн албатай болно гэдэг ийм зорилт тавьсан. Энийг хэрэгжүүлэх хүрээнд энэ хуулийг оруулж ирлээ гэсэн ийм тайлбар тавигдчихсан. Би сайн санаж байна. Энэ ч зөв. Яагаад гэвэл би тавьсан зорилготойгоо уялдсан байдлаар эрх зүйн орчин дутуу байна гэдгийг л ярьж ирсэн. Төрийн алба гэдэг бол төрийн улс төрийн алба, албан хаагчдаас бүрддэг, төрийн одоо захиргааны албан хаагчдаас бүрддэг, төрийн тусгай албан хаагчдаас бүрддэг, төрийн үйлчилгээний албан хаагчдаас бүрддэг. Энэ хуулиар бол энийг их тухайлан зохицуулсан байгаа. Гэхдээ төрийн улс төрийн албан хаагчтай холбоотой зүйлийг ёс зүйн дүрмэнд найдаад үлдээж гисэн ийм зүйл байгаа учраас энийг боловсронгуйлах чиглэлээр бид ярих нэ гэсэн ийм л бас хилцүүлэг явж байна. За, энэ талаас нь аваад үзэх юм бол бид ёс зүйг хуульчилж болно гэж байгаа юм. Гэхдээ энэ хууль дээр бас бодууштай зүйл байгаа. Нэгдүгээр асуудал бол ер нь бол улсын хурлын өөр гишүүний өөрөх нь абсолют эрх байдаг. Абсолют халдшгүй байдал гэж. Улсын хурлын гишүүн бол хуралдаанд оролцох явцдаа хэлсэн үнийхээ төлөө тухайн үед болов болон дараа нь бол хариуцлага хүлээдэг. Энэ бол улс төрийнх нь одоо гол үндсэн хамгаалалт болдог. Тэгэхээр энийг бид нар энэ хууль хангаж яах гэдэг талаас нь бас сайтар бас хилцэж судлах ёстой. За, энэ нэг зүйл. Хоёрдугаар зүйл бол сая би бас одоо зарим гишүүдийн ярьсантай бол бас санал нэгж байгаа юм. Энэ улсын хурлын гишүүн гэдэг бол ажил ижил статустай улс төрийн албан хаагч. Улс төрийн өндөр албан хаагч. Гэтэл энийг тойргоор сонгогдсон, тэрнээс гадна жагсаалтаас гарсан гэдэг байдлаар ялгаатай авч үзэж байгаа нь бас өөрөө бид эргэж харах ёстой зүйл байна л гэж байгаа юм. Гэхдээ эндээс бид нэг зүйлийг бас ярих ёстой. Бид энэ хуулийг хилцэн зүйдээ. Гэхдээ хилцэхдээ бид энийг саяны хэлсэн тодорхой шалгууруудын, улсын хурлын гишүүдийн хэлсэн бас тодорхой шалгуурууд байгаа даа шүү дээ. Парламентын өөрийнх нь одоо шин дархлааг алдагдуулчих тийм нөхцөл байдал үүсэхгүй байх талаас нь парламентын ардчлалын одоо гол үндсэн шалгуур болсон 5 үндсэн шалгуур байгаа шүү дээ. Энэ 5 үндсэн шалгуурыг бас алдагдуулахгүй байх талаас нь бид хилцэж мэргэсэн төвшөнд тал талаас нь ярьж энэ хуулийг бол бид батлах хэсгийн юм шийдвэр гаргах байхаа гэж бодож байна. Тийм учраас миний хувьд бол энэ одоо хуулийн төслийг хилцэх хэсэг асуудлыг дэмжиж байгаа илэрхийлье. Баярлалаа.